Бүгд яа үхлээ. Удахгүй шинэ жил боллоо. Тэр үед л өөрийгөө турайддаг юм шүү. Тэр үед л өөрийгөө шинэ жилийн үеэр л өөрийгөө таргалуулдаг юм шүү асраа. Удахгүй шинэ жил боллоо. Би чамд сюрприз бэлдсэн. Манай эзэн шинэ утсаа маань энэ Nokia-г чамд бэлгэлж гин. Чи яг одоо би ч бас өөрөө утастай олмоор байна. Харин чи надаа өөрийнхөө утсыг өг. Аа энэ толгой эргээд байна. Хөөе. Хөөе наа. Тэгсэн чинь наадах чинь би яг үдсэн шүү дээ. Тэгээд заяо. Тэгээд яам гээч. Ингэдэж шүү дээ. Хөөе. Салат хий л та. Салат хийх төмс хэрэгтэй. Төмс аваад ир. Ээ. Одоо бидний явах хэлж юм уу? Карма изрэл. Э, сайн уу бро? Шинэ жил яасан? Шинэ жил яах юм бро? Шинэ жилээр л гоё штэ. Шинэ жил сүйтгэе л да. За чи над цаад Grinch лүгээ уцтаарай. За. За чи цаад Grinch лүгээ уцтаарай. За. За тэгээд Сантад л мэддэгдэж болдгоо юм штэ. Болдгоо юм штэ. Туул амин. Муу хачин үлбэсэн туул амин. За тоглосон юм аа. Ээжээ. Манай хүүхдэд царай муутай гэж хай. Би царайлаг те. Би ханхүү те. Миний хүч хамгийн хөөрхөн. Миний хүч хамгийн хөөрхөн. Царайлаг. Бурхан байхгүй юу? Аа, гэтээ манай ангийн хүүхдүүд маань царай муутай гэдэг юм. Би за за би ааваас асууж үзлээ. Аава, би царайлаг удмаараа манайх ийм байхгүй юу миний хүү? Садо. Эмээ, тэгвэл би хөөрхөн юм уу? Миний хүч хөөрхөн шүү дээ. Өвөө, би хөөрхөн юм уу? Миний хүч нь хөөрхөн байхгүй өөр хин хөөрхөн байдгийг. Аха аха, би хөөрхөн юм уу? Ай ив. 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 Овс ив. Ай ив.